Өглөөнүүдээ нээхэд хамгийн түрүүнд чи, өдөржин бодогдох ганц хүн минь чи. Хэдэн мянган хүн дундаас харсан ч хэнээс ч илүү танил санагддаг чи. Чиний инээмсэглэл миний мүүдийг өөрчилнө. Чиний ганц үг бүтэн өдрийг минь гэрэлтүүлнэ. Зүгээр л хажууд чинь суухад хүртэл зүрх минь энэ л хүн гэж шивнэ. Өсвөртэй үг амлахгүй, гэхдээ худлаа чамд хэлэхгүй. Хорвоо бүхэлдээ өөрчлөгдсөн ч чамайг хайрлах сэтгэл өөрчлөгдөхгүй. Чамтай байхад цаг хугацаа хэтэрхий хурдан өнгөрөөд байх юм. Чамайг харах бүр зүрх минь дахиад анхных шигээ догдолдог юм. Чи миний хүн, миний хайр, чи миний зүрхний хамгийн сайхан аялгуу. Чамтайгаа байхад энэ хорвоо надад бүхлээрээ хангалттай юм. Чи миний хүн, миний мөрөөдөл, чи миний маргаашийн хамгийн сайхан төлөвлөгөө. Хаашаа ч явсан, юу ч болсон би чамтайгаа л баймаар байна. Yeah. Чиний дуртай зүйлсийг би санадаг. Жижигхэн зүйл байсан ч анзаардаг. Чамайг баярлуулах боломж гарвал өөрийнхөө баяраас илүү дээрийг хүсдэг. Чиний дэргэд би өөрөөрөө байж чадна. Юу ч нуухгүй, юу ч жүжиглэхгүй. Надад төгс амьдрал хэрэггүй. Чи байхад л бусд нь аяндаа бүтнэ. Заримдаа бид маргалдаж болно. Заримдаа үг маань зүрч болно. Гэхдээ нэг л зүйлийг санаарай. Би чамайг сонгосон өдөр бүр дахин сонгоно. Хэрвээ дэлхий бүхэлдээ надаас нэг л зүйл асуувал, юу чамайг аз жаргалтай болгодог вэ гэж би чиний нэрийг л хэлнэ. Чи миний хүн, миний хайр, чи миний зүрхний хамгийн сайхан аялгуу. Чамтайгаа байхад энэ хорвоо надад бүхлээрээ хангалттай юм. Чи миний хүн, миний мөрөөдөл, чи миний маргаашийн хамгийн сайхан төлөвлөгөө. Хаашаа ч явсан, юу ч болсон би чамтайгаа л баймаар байна. Yeah, би чамд саарод амлахгүй, гэхдээ бороод өдөр чинь дэргэд байна. Хэцүү үе чинь түшиг болж хамгийн сайхан үе чинь хамт инээнэ. Өдөр хоногуд өнгөрөх тусам бидний түүх улам гоё болно. Өнөөдрийн энэ хайр маргааш бүр илүү гүн болно. Тэгээд нэг өдөр эргээд харахад ямар сайхан амьдарчээ гэж хэлмээр байна. Тэр дурсамж бүрийн хажууд чиний миний инээмсэглэл байгаасай. Чи миний хүн, миний хайр, чи миний зүрхний хамгийн сайхан аялгуу. Чамтайгаа байхад энэ хорвоо надад бүхлээрээ хангалттай юм. Чи миний хүн, миний мөрөөдөл, чи миний амьдралын хамгийн сайхан бэлэг. Өнөөдөр маргааш насан турш чамтайгаа л.